Сайн байцгаана уу энд хурам цугларсан эрхэмсэг ноёд хадагтай нараа 812 жилийн ан баяр наадмын мэнчилгээг өөд өөд нь өргөн дэвшүүлэн хөргөж байна. Алга мэжигнүүдийн ултан авч сая. Монголчууд өргөн дэлгэр сайхан наадлаа. Энэ наадмын маань нэг сайхан онцлог болоод бид нар шинэ авралт явуулсан. Монголын үндэсний их баяр наадмыг олон одоо байгууллага хамт олон ивент гэж хавьясаа төшөөр ажилладаг. Тэний нэг нь бол Японы алдартай Toyota корпорациуд манай үндэсний их баяр наадмын албан ёсны түншээр ажиллаад 5 дахь жилээ одоо болж байгаа. За энэ түншээр ажиллахтаа бол Toyota корпорац бол Монголын үндэсний бүхий дөрвөн магнайг бол өөрийн шин загварын Ланд крузер маркийн автомашинаар бол байдаг юм уламжлалтай. За сая би бас Toyota корпорацийн төлөөлөгчийн газрын тэргүүнтэй уулзж байхад бол ярьжээр бид 5 дахь жилдээ ингээд хамтран ажиллаж ивэн тэтгэж байгаа. Тэгээд энэ хугацаанд авраг төлсөн наадмын 5 дахь жилд нь тохиож байна гэж. Тэгээд өнөөдөр бол үнэхээр сайхан өдөр байна. Тэгээд энэ сайхан өдөр бас авраг маань төрж энэ сайхан шагналын эзэн болж байгаа. Үндэсний баяр наадмын сохон байх хорооны орлогч даргын хувьд бизнес эдрүүд бол баяртай сайхан байна. Тэгээд Монголын ард хүмүүс бол бүхөө дээдлдэг юм сайхан ард хүмүүс бас энэ нэр хүндтэй корпорац манай үндэсний бүхийг маань үндэлж ийм сайхан одоо ивэлтээр ажиллаж байгаа бол би Toyota корпорацийн хамт олонд талархсанаа илэрхийлье. Шинээр төрсэн усын авраг, усын аврагта бид бүхэн баяртай. Өшөө цааш цааштай ар араас манай өшөө сайхан мөхчүүд энэ Toyota компаниас энэ сайхан машиныг авах болтугай гэж ерөөё. Баярлалаа дээд батош болтугай Батсуурьд авраг маань хоёр. Энэ мөчид наадамч одоо Монгол ардын маань Хадаа алдаг ташилтаар уухайтан баяр хүрхэн зойтой байна. Шалтгаан болсон Монгол улсын шинэхэн аварга улсын хөрс сумын харьяа. Ано анзео